За өдрийн мэнд төргөөцөгчдөө Токиогийн Олимпийн наадам 6 дахь өдрөө үргэлжилж байна. Энэ цаг хүртэл та бүхнийг за Монголын спортын сэтгүүлч инх төвшин болон түүний охин Гуамар нартаа уулзлах гэж байгаадаа баяртай. Өдрийн мэнд төргөө яриа. Сайн байна уу? Та бүхэнд өдрийн мэнд төргөө. Өдрийн мэнд төргөө. За Токиогийн Олимпиад бол нэг 8000 орчим хил мэдээллийн байгууллага сэтгүүлч зөвчин зурглааш ажиллаж байгаа гэдэг юм тоо байгаа. Тэгээд манай инх төвшин ахыг бол манай спорт сонирхогчид бол сайн мэднэ. Маш олон жил одоо спорт сэтгүүлч хийж байгаа. За энэ удаад ч бас Монголынхоо одоо спорт сэтгүүлчдийн багийн бүрэлдэхүүнд ажиллаж байна. За түүний охин Гуамар бас энд ажиллаж байгаагаараа онцлогтой. За тийм учраас нэг Олимпиад дээр аав охин хоёр өөр байгууллага одоо төлөөлж ажиллаж байгаа нь маш сонирхолтой байгаа учраас та хоёртаа бас үзэгчтэйгээ уулзъя гэж зорьсон юм. За тэгэхээр их төвшинхөө Токиогийн Олимпиад ажиллаж байгаа нөхцөл байдал ямархуу байна? Таалал бас олон олимп за дээрэс нь хөлбөмбөгийн дэлхийн авраг гэд Монголоос Монголын спортын сэтгүүлчдийн дундаас бас анхны гэсэн тодтолтой олон одоо тэмцээн уралдааны сөрүүлжсэн юм амжилттай хүн. За мэдээж энэ урд өмнөх олимпиад болон аливаа том уралдаан тэмцээнээс тес өөр нөхцөлдтэй та бүхэн мэдж байгаа цар тахлын нөхцөлд болж байгаа хойшлогдсон маш хатуу дэж журмын дор болж байгаа гэдгээр оролцож байгаа тамирчид шүүхчид дасгалжуулалтуудыг хэвлэл мэдээллийн байгууллаханд бол бас нэлээд хүндрэлтэй юм нөхцөл байдалд ажиллаж байгаа. За ер нь урд урдх омдлын пасс бол маш онцлог юм олимп болж байгаа. За Марлаг эхлээд өөрийгөө танилцуулъя. За сайн байцгаана уу, намайг Гуамар гэдэг. Би яг одоогоор болохоор олон улсын олимпийн орны дэргэдэх Olympic Broadcasting Services буюу олон улсын одоо шууд дамжуулалтын албанд ажиллаж байгаа. За манай алба юу хийдэг вэ гэхээр та бүхэн хэрвээ зурагтаар олимп үзэж байгаа л тэр бүх production дууд үрсийг манай байгууллага хийдэг. Тэгээд бусад гадны телевизүүдэд зардаг одоо тийм байгууллага байгаа. Олон улсын олимпийн орны нийт ашиг орлогын 73% нь тэгж бүрдүүлж байгаа ийм байгууллага байгаа. 2001 онд байгуулагдсан. Маглын хувьд бол одоо нэг сайн дурын ажилтнуудаас бол ондоо яг одоо яг энд ажиллаж байгаа үнсэн ажилтнууд энийг гэсэн үг тийм ээ. Яг энд ажиллах боломж яаж хизээ яаж гарав? Би энэ оны 3 дугаар сард Японы Цукубагийн их сургуулийн спортын менежментийн магистрийн хөтөлбөрийг сурч төгөлсөн. Энэ хугацаанд олон хүмүүстэй танилцах боломж гарч ирсэн. Тэгээд энэ тэрийг ашиглаад тэгээд энэ компанид ажилд орсон байгаа. Одоохондоо бол төр гэрээгээр ажилладаг. Яа тэгэхээр үндсэн яг төв офис нь Испани Мадрид хотод байдаг. Тэнд бол 160 хүн ажилладаг. Яг Олимпийн үеэр болохоор 10,000 гаруй хүмүүс ажиллаж байна. Шууд 10,000 цагийн нэвтрүүлэг бэлтгэхээр. Тэгэхээр ихэнх ажилчдаа гэрээгээр ажиллаулдаг тийм. Тэгэхээр одоохондоо бол тийм гэрээт ажилч шин шумаар ажиллаж байгаа. Спортын менежментээр төгссөн хүний хувьд бол энэ бол бас нэг ажилтээр дадлагч шиг туршлагач маш том боломж болоо гэж харж байна. Аха. Би бас тэгэж харж байгаа. Маш их баяртай байгаа. Тэгээд ямар ч юм олон орны хүмүүсээс суралцах боломж тохиосон маш их баяртай их олзуурах гэж байгаа. Ажиллаж байгаа орчин нөхцөл ер нь ажлын ачаал хэр вэ? Ажлын ачаал яг миний ажиллагаа баг болохоор game services буюу наадмын үерх үйтэй холбогдлоо. Тэгээд шууд дамжуулалтын багийнханда үзүүлж байгаа сервис тэр донд нь одоо агарын плэт, тэгээд энд ирээд transportation буюу тэврийн хэрэгслийн үйлчилгээ, тэгээд хоол ундны үйлчилгээ, зарч бодлын үйлчилгээ гэдэг бүх үйлчилгээнүүд багцсан тийм багт ажиллаж байгаа. Тэгэхээр яг хүмүүс ирээд энэ олимпик эхлэхээс өмнө бол маш завгүйсэн. Одоо болохоор ерөөхдөө харцсангуу нэг тийм режимд орсон. Одоохондоо 50 байна. Одоо яг дуусах үеэр бас илүү завгүй болно. Хүмүүсээ буцаан. Тийм. Олимп бол сарын өмнө ирсэн тий ажиллана эхэлсэн. Оо тийм үү. Тийм. 6 сарын 4-нд эхэлсэн. Төвшөөхөн охинтойгоо хамт энэ том олимпийн наадам сурвалжлан гэдэг маш хоорхон боломж гэж бодож байна. Ажиллах бас ямар байна? А мэдээж энэ олон хүний дунд одоо гэр бүлийн ч юм уу авга нөхөр ч юм уу ээж аав хүүхдүүд байгаа л бах л да мэдээж. А гэхдээ миний хувьд бол ингээд өөрийнхөө охинтой энэ олимп гэдэг хүн болгон одоо ажиллаж чаддггүй юм олимп цуг явж байгаа даа маш их баяртай байгаа. А хамгийн гол нь би охиноороо бас маш их бахарж байгаа энэ олон улсын нэр хүндтэй байгуулгад тэмцээд гэрээгээ байгуулад үндсэн ажилтнаар биш гэсэн гэрээний ажилтнаар ажиллаж
чадчаа нэг дэ одоо дараа дараагийн монгол залуучууд үүд хаалга нээж өгч байгаа л гэж бодож байгаа. Тэгээд охноороо маш их бахар гэж. Ер нь бас ийм томоохон тэмцээнд зэрэг ажиллажсэн туршлага нэг ямар вэ? Аа би 2016 онд Риогийн Олимпиад яг үндэсний шашаагийнхаа туслах хийжсэн. Сайн дурын ажилтнаар ажиллажсэн. Аа тэрний дараа болохоор өнгөрсөн жил 2020 онд Лозаны залуучуудын өвлийн олимпиад тэнд яг сурчлах тийм ажил хийжсэн. Тэгээд өөр бол жудогийн хэд хэдэн Grand Slam-ууд тэгээд хөлөмгийн шгшээ тийм чөлөөтийн дэлхийн цом гэх мэт тэмцээнүүдэд сурчлах хийжсэн. Би төгсөөд яг 5 цагаар гавийнхаа сонинд өнөөдөр сонио хоёрт бас ажиллажсан. Ерөнхийдөө нөгөө өөрийнхөө цаг цаваар. Тийм би ерөнхийдөө энэ спортын event management гэдэг салбартаа ажиллах сонирхолтой байгаа. Ягаад тэгэхээр ялангуяа олимпч маш онцлог юм үйл ажиллагаа явуулдаг юм. Маш комплекс гэж хэлдэг те. Айгу цогц юм үйл ажиллагаа ахгүй. Тэрний ингээд 40 ч гэсэн нэг хэсэг байна гэдэг нь надад айгу гой санагддаг. Ам охин хоёр хин төрүүлж Токио олимпт ажиллах юугаа мэдчих авсан бэ? Ирхээ. Манай охин бол бүр нодин нөгөө Токиогийн олимпч болно гэд манай охин тэгэхэд яг оюутан байгаад энэ ажилчаа байгуулахын дадлагыг хийсэн те. Тэгээд ер нь ажиллах юм байна гэсэн одоо мэдээг одоо санс гаргасан байна баа. Гэрээ хийсэн баа. Энэ гадны байгууллагад орох ер нь босох хэрэг үү? Яг миний болохоор өөрөө бас тэрний хойноос нэлээд хөөцөлдөх хэрэгтэй юм шиг санагдсан. Ер нь ал Японд сурч байгаа оюутнуудыг, англи хэлтэй оюутнуудыг энэ туслах ажилтнуудаар ингэж шалгуулж авч байсан. Тэгээ би араас нь имейл бичээд би ингээ яг спортын менежментийн мэрэгчлээ. Тийм болохоор наваг яг headquarter одоо International Broadcasting Center боё. Одоо энэ Олимпийн наадмын үеэр бүх энэ шууд дамжуулалтын багийн одоо төв нь болж байгаа газараа наваг ажиллуулж өгөөч гэе. Би араас нь өгөхгүй айгүйх имейл гэсэн. Тэгээд тэрнийх бас үрдүнд орсон болоо гэж чадчих. Аав нөхнийхээ ажил мэрэгчлэлд юу хэрэг дэмжлэг үзүүлж чадчих. Бид хоёрын салбар бол өөр. Энд чинь нэг нь олон улсын байгууллагад ажиллаж байгаа, нэг нь бол би бол яг Монголын спортын сэтгэлтэй холбоо өөрийнх нь 5 цаг сонины шумаар ажиллаж байгаа болохоор бид хоёрт бол нэг ажлын талаар бол хамтрах ч юм уу тийм боломж гарахгүй, тус тустай өөр өөрийнх нь байгууллагад ажиллах хэрэгэл явчихж байгаа. Гэхдээ спортын тал бүрийн мэдлэгтэй олон жилийн туршлагатай авто байна гэдэг мэдээж спортын салбартаа ажиллаж байгаа, ажиллаж байгаа үнд их том даваа талах гэж харж байна. Маш гоё байдаг. Тэгээд ер нь сэргэжлээ сонгосон хаатай. Тийм мэдээж холбоотой. Тийм. Хамгийн анх манай 96 онд Атланти Олимп сурвалжилж байсан. Бид л дөнгөж мэдээ орсон анх Олимп гэдэг ямиг үзэл ямар гоё юм бэ? Энд байж үзэх юмсан, очиж үзэх юмсан л гэж мөрөөдж байсан нь болохоос биш. Ажиллах тухай ч юм уу ерөөсө бодож үзчихээгүй. Тэгэл яг Риод ажиллаад яг энэ уур амьсгал ямар байдаг вэ гэдгийг мэдэрснээс хойш энэ л миний яг ажиллах ёстой газар юм байна гэж боддог болсон. Тэгэл яг спортын менежментээр би магистр сурахтай юм байна гэд тэрнээс хойш ер нь сэтгэл шалтгаалсан гэх юм уу? Аав юм маш хүчтэй нөлөөллөөр охин бол өөрийнхөө яриадаг маш зөв өөртөө маш их төлөвтэйгээр тодорхойлцсон явж байгаа юм шүү дээ. Яг би нөө зааж чиглүүлж өгөөгүй ч гэсэн яг нөө дэрэгдэн байгаа болохоор суралцсан юм шиг байна. Тэгээд манай охин ч бол 10 жил хөөхд байхдаа тийм спортоор нэг хичээлдэггүй. Тэгсэн чинь одоо ингээд спортоор мэрэгжилтэй болоод олимпийн наадамд ажиллаад одоо бас өөрөө ч гэсэн спортоор ингээд баг сонирхчийн төвчөнд хичээлж эхлээд одоо нодин Пүүжигийн марафонд оролцоод 21 км марафон гүйлтэнд оролцоод баранд орсон тийм медаль авсан байгаа. Тэгээд айгүй гоё санагдчихсан надаа. Дуусгасан гэсэн л медаль шүү. Тэр юм мундаг биш шүү. Тэгэхээр Токиогийн Олимп яг харахгүй хил мэдээлэхний үед ер нь маш хаалттай айгүй хүн нөхцөл байдал ажилтэн. Дээрэс нь өдрө болгон одоо PCR-ийн тест өгөн тэгээ нөгөө байршлаасаа зөрчиж болохгүй гих мэтчл ингээд ажил биш юм шиг хэрнээ өдөр тутам дээрэс нь нөгөө тэмцээн уралдаан очиж сурвалжлахын тулд заавал урд өдрийнхэн 4 цагаас өмнө цахиалга хийж тийм цэмэлтэх рүү нэвтрэх цахиалга авах гих мэтчл юм жижиг жижиг ажил биш юм шиг хэрнээ айгуу ийм ажиллагаатай юмнууд их байгаа дан тий. А яг үнэ энэ талаар би бас нэг нийтлэл бичиж гаргая гэж бодож байгаа. Яагаад гэхээр энэ нөхцөл байдал бол асар хүнд байна. Асар хүнд гэдэг нь юу гэхээр тээврийн асуудал
одоо айгүй хүндрэлтэй шийдсэн байна. Одоо тэмцээн уралдаануудын хооронд явдаг атус нь зайн интервал нь айгүй хол. Жишээ нь нэг атуснаас хоцорчвол дараагийн атусаа цаг хүлээж байна. А тэгээд ордныхаа хажууд маш хол буулгаж байна. Тэндээс нь явган явж ордонд орох гээд энэ халуун газар дээр ерөөсөө тэр хугацаа алдаж байгаа нь хамгийн их харамсалтай. Ингээд өдөрт бол одоо биднес ялангуяа яг гадны сэтгүүлчд бол өөрсдөө нэг төрлөөр мэрэгчсэн. Одоо сакс бичдэг сэтгүүлч нь бол өглөө тэмцээ эхлэхээс өмнө яаж сандрахгүй очил өдөржингөө сагсаа тэндээ сууж үзэл оройн гараа авчдаг болохоор нэг төв удахгүй. Одоо биднес бол яг тийм цөөн тооны сэтгүүлч бүх Монголынхаа бүх тамирчдын уралдаан тэмцээг дээр биеэр очих юмсан гэвэл биднес ч одоо гараал өглөө 6 цагаас эхлэл гүгсээр гол шөнийн 2 цаг 3 цаг л гэж ер нь буудалтаа орж энэ. Ер нь бас их цаг наргүй ажиллаж байгаа. Монголд бол нөгөө 13 телевиз хамтраа шууд амжуулж байгаа. Тэгээд яг тэмцээн уралдааны нөгөө нэг үйл шууд үзэж байгаа учраас мэдээлэл бол тэр доороо угаасан хүмүүс аваад байгаа. Тэгээд бид нар болохоор яг энд ажиллаж байгаа хүмүүс нэг цэнгэлтгээс нөгөө цэнгэлтгээ ортол дор хаяж нэг цаг ч юм уу 2 цаг орчим зарцуулдаг. Наашаа чашаа явхад бол нэг 2 өөр төрлийн хооронд бол дор хаяж 2 цагийн одоо унааны асуудал гарчаад байгаа. Тийм болохоор бас энд нь бид нүс одоо тэр атуусныхаа цагийг хэмнэхэд бол бас нэг дахиад нэг Монголынхаа тамирчны ямыг сурчлахын тулд одоо таксигаар хүртэл явж байгаа нь маань одоо мэдчихээ одоо сүүлийн үед одоо таксигаар явбал арай бас цагаан хэмнээд ингээд янз бүрийн байдлаар ажиллаж энэ. Цаг нартаа нөгөө хөвлийнхаа байнгал уралдчихийх тэгээд аль болохоор уралдаад аль болохоор төргөн шуурхай мэдээлэл хүрэх гэж хичээж ажиллаж байгаа шүү гэдэг энэ шинд тулгая. За тэгээ марлаагаас цаашдын зорилго юу вэ? Ерөнхийдөө хэдүүлээд сүүлийнхээ асуулт байна. Цаашдын зорилго бол энэ компанид яг үнцэн ажилтнаар ороод яг төв офист нь ажиллах, Мадридэд ажиллах тийм зорилготой байгаа. Амжилтсан марлаа тий зорилготой үрээрээ. Ойрын зорилго гэвэл сайхан паралимпиха бас урлагыг хүлээж авсан. Тэгээ паралимпт туслах ажиллана. Дараа нь бас Бээжинг яхад ажиллах. Өө заа бүр дараалаад одоо Токиогийн паралимп дээрээс нь Бээжингийн өвлийн олимпиадаар ажиллахаар болсон шүү дээ. Баяр хүргээ. Эсвэл гоё мэдээ шүү дээ. Энэ олимпийн Токио 2020 олимпийн наадамд 2 сарын гэрээ хийж хараад тэгээд мэдээж энэ гэрээний хугацаанд одоо ямархуу ажиллаж гэн хэр ур чадвартай юм гэдгийг хараад тэрд нь одоо ямар ч гэсэн сэтгэлд нь хүрээд ингээд одоо өчигдөр үлээ өрчгдөр пара олимпиад ажиллах урилга аваад дараа нь Бээжингийн олимпиад ажиллаж чадах уу гэж одоо бас асуусан байлаа. Тэгэхээр бас цаашдын зам нь нэгдэж байгаа болов уу гэж бас баяртал. Хойлонд нь баяр хүргэе. Тэгээд зорьсон гүцэн болгоно билээд гоё амжилттай аваарай марлаа. Эцэст нь бас нэг юм хэлчихэ. Одоо биднээсээ хамгийн гол зорилго бол одоо биднээс яг ямар ч нөхцөлд ажиллаж чаддаг ажиллах ёстой. Хамгийн гол манай тамирчдын их сайхан урамтай амжилт гаргаж чад биднээс тэрэндээ сэтгэл ханаад бүх бэрхшээл зовлонгоо бол мартчихж байна. Аа тэгээд өшөө энэ медалийн тав ахиулна гэдэгт бол биднээс бүрэн дүүрэн итгэлтэй байгаа. Урд өмнө авч байгаагүй олон тооны медаль авах байхаа гэсэн найдваг итгэлтэйгээр ажиллаж байгаа. Нэмээд төгсгөлт нь нэг зөвлөхөд олимпиадоо за дундаа орж ингэж хилж болох ах тийм ээ. Монголын баг тамирчдын зарим төрөл огт эхлээчгүй байгаа. Тэгэхээр Монголын маань үзэгчид ер нь та бүхэн Монголын баг тамирчтай гоо сэтгэл зүрхнээсээ дэмжээрэй. Аль болохоор сөрөг талаас нь харлуулахар тийм мэдээллийг битгий оруулж байгаарэ. Яас Монголын ер нь Монголын ч нөгөө амны бэлгээс ашиг тийм бэлэг гэдэг шүү. Тэгэхээр бас энд ажиллаж байгаа Монголын баг дээр ажиллаж байгаа штабынхан ер нь бүгд маш их ихтгэлтэйгээр энд урам зоригтой ажиллаж байгаа шүү. Бүгдөө гоё нэг нэгэндээ дэмтэй урамтай байцгаая гэж хэлмээр байна. За ингээд анхаарал хандуулсан баярлалаа. Токиогийн олимпиадэр за яг broadcasting press-с одоо хэл мэдээллийн чиглэлээр аав охин хоёр Монгол аав охин хоёр ажиллаж байгааг та бүхэн бас уулзууллаа. За спортын сэтгүүлчин их төг шахтаа баярлалаа. Мөн түүний охин Гуа Мралтай баярлалаа. Ажлын өндөр амжилт хүсье. Амжилт хүсье. За баярлалаа.